Өвлийн ихэнх сараа дуусах төхөж байхад Ховд аймгийн нийт нутгаараа цас орж цасан бүрхүүл тогтоогүй. Одоогоор өвлжилт өнтэй болж байна. Ховд аймгийн 79 багийн нутгаар бэлчээрийн даац 1-5 дахин хэтэрсэн. Бэлчээрийн өв сургамлын гарц муугаас өвлжилт хүндэрч болзошгүй байгаа учраас Ховд аймгийн хэд хэдэн сумдын нэлээд малчид өөр аймаг сум багийн нутагт отроор өвлжиж байгаа юм а. Тухайлбал нийт сумдын 419 өрхийн 356.9 мянган толгой мал зэрэгэлдээ сумдад буюу Чандаман сумын 140 өрхийн 130 мянган толгой мал Алтаа, Уянч, Булган, Цэцэг, Дууд, Буянт, Зэрэг, Эрдэнэ бүрэн Мөст сумдад 19 өрхийн 20.4 мянган толгой мал Увс, Говьалтай, Баян-Үлгий, Завхан аймгийн Хил Салгаа сумдад отор нүүдлэр өвлжиж байгаа юм а. Одоогоор их хэмжээний цас орж цагийн байдал хүндрээгүй байгаа нь мал малчдын өвлжилтийн байдалд төдийлөн хүндрэл учруулаагүй байна. Ирэх оны 1-2 дугаар саруудад цагаагаар тогтун энэ хэвээр байвал өвлийн саруудыг хохирол багтаа туулах боломжтой гэж үзэж байгаа юм а. Ер нь одоогоор бол малын мал өгөж байна гэсэн мэдээлэл бол байхгүй байна. Ер нь одоо цас ороод 1 сар 2 сард хүндрэхээр бол бас малын хүндрэхээр нөхцөл байдал харагдаж байгаа. Бид бүхэн бас энэтэй холбоотой хатан тэжээлийн өвс тэжээлийн нөөцөө бол сумдаараа бүрдүүлсэн, аймаг бүрдүүлсэн баядан байдалд байгаа. Одоо сая засгийн газрын шийдвэрээр улсын хурлаар төсвийн тодглоор хэлэлцэгдсэн 300 гаруй сэдвэр бол манай аймагт бол хуваарлагдсан байгаа. Энийгээр бид тахиад тендер зардаад одоо өвс тэжээл нөөцлөх ажлыг бол хийнэ тунгахдахгүй хийн. Эндээ бас бид нэр сумуудаа тодорхой хэмжээний хуваар хийж өвс тэжээл байршуулах ийм ажлыг бас зохион байгуулахад хэлүүлж байна. Өвлжилт өнтэй цагийн байдал тогтун байна гэд аймаг орон нутгийн удирдлагууд зүгээр суусангүй. Хаврын урт өдрүүдэд цагийн байдал хүндрвэл мал малчидтай туслах зорилгоор аймгийн засаг даргын тамгын газраас малчидтай туслахын сайн санааны 3 сарын аяныг санаачлан эхлүүлж амжилттай өрнүүлээд байна. Одоогийн байдлаар уг аянд 30 гаруй албан байгууллага аж ахуй нэгжүүд нэгдэж хандив тусламжаа үзүүлээд байгаа бол хамгийн сүүлд гихтэл зэвсэг түвшний 123 дугаар ангийн бие бүрэлдэхүүн ажилтан алмах агчид жаргалан сумын 6 дугаар цэцэрлэг, 8 дугаар цэцэрлэгийн багш ажилчид эцэг эхчүүд хамтран хандив тусламжаа ажлын хэсгийнхэнд хүлээлгэн өглөө. Хуулиар хүлээсэн үүрэг болон гамшигын хор уршгийг арилгах бүлэг маань малчдаа туслахад байнга бэлэн байж аймаг орон нутгийн засаг захиргааны байгууллагуудтай хамтран ажилладаг байгаа. Ингээд өнөөдөр малчдаа 200 гаруй боотлол өвс 11 төрлийн материалыг хүлээлгэн өгж 2 сая 45 мянган төгрөгийн зүйлийг хүлээлгөө өгч байна. Ингээд малчдаа өвлийг үнэтэй даваараа гэж хүсэн өрөөж байна. За юутайч 12 дугаар сарын дунд үе гэхэд Ховд аймгийн нийт нутаг дэвсгэр тэр дундаа бэлчээрийн бүс нутгуудад цас ороогүй, өвлжилт өнтэй байгаа ч цаашлаад мал усгүйдэх, малыг холоос тууж усалж байгаагаас эцэж турах, зутрах, олон мал нэг дор бөөгнөрөх зэрэг таагүй нөхцөл бүрдэж болзошгүй байдалтай байна. Ялангуяа Чандаман, Мянгад, Цэцэг, Дуут, Манхан, Эрдэнэ бүрэн, Дарив, Зэрэг, Ховд, Мөнхайрхан гэсэн сумдын ихэнх багийн нутгаар өвлжилт, хаваржилт хүндэрч болзошгүй байгаа учраас цаашид анхаарах арга хэмжээг оновчтой шуурхай зохион байгуулахыг мэргэжлийн байгууллагаас анхааруулсаар байна.